баярлаа. Одоо байгальтаа шингээх одоо энэ тал дээр хэрхэн ингээд хог хаягдлыг багасгах вэ гэдээ маш олон ажлууд хийгдэж байгаа мэлээ. Тэгэхээр ийм фото зургийн ийм уралдаан болсон байгаль орчны яамнаас цохогдсон. А тэн дээрээс одоо байгальд бүрэн шингэж алга болгох тийм бид нар одоо энэ сая идэж уугаад гаргаж байгаа хог хаягдал маань байгальд одоо хичнээнээр одоо яаж хэдийн хугацаанд шингэх вэ гэхээр хамгийн их нь бол шил байгаа байхгүй юу? Шил яаж энэ бүр 1 сая жил гэж шүү дээ. Тэ? Үр удмаар ачаад үзэх юм яах нэг шилийг шингэх нь үзэл. За гялгар утны хувьд бол энэ ерөнхийн бол судалгаа бол ингэдэг байхгүй юу? Хамгийн багадаа 100-500 жил гэдгийг энэ дээр бол 10-20 жил гэсэн мэлээ. Би бол энэ нэг интернетээс авсан байгаа. Тэгээ ерөнхийдөө ингэ харцсан байна тэ? Утлаа байгаль ингээ хайчих юм бол 50-60 жилийн дараа л ингээ шингэх юм шүү дээ. Энэ бүх шингэхтэй яах нь вэ? Баян ингээд хөрсөнгө ингээд дарж байгаа учраас хөрсний бүтцийг эвдлэн. Тэ мэ? Тэгж л ойлгох хэрэгтэй шүү энэ слайдыг. Эвдлээд байж тэн үгүй ээж байгаа. Тэ? За одоо тэгэхээр 21-р зууны чиг хандлага дэлхийн хөрөнгөтөнгүүд ухаантай боловсон хүмүүс тэ нөгөө оюутны хотгон сая ямар исэн тэ тэр оюунтай одоогоо ажилдаг оюунтайгаа ажилдаг хүмүүс одоо хогоо айлгаа ангилж ялгах чадахгүй байна гэсэн тэ тэгэхэд ч 21-р зууны хандлагаас өөр байна гэсэн 21-р зууны чиг хандлага хаашаа явж ийнө гэхээр нүү одоо байгалийн нөөцөө ашиглаад одоо энерги гаргаж авдаг байсан бол яах нь нарныхаа энергийг ашиглаад эрч хүчээ гаргаж авъя гэсэн ерөнхий чиг хандлага бол ийшээ явж байгаа. За тэгээд эко бүтээгдэхүүнүүд их гарч байгаа тийм үү? За тайдыг бол гаргасан байгаа. Эко нүн хүт усны баг. Тэгэхэд ингэж хэмсэн байгаа. Хүт усны угаалгын нунтаг Английн зах зээлийг 21%, Голландын 52% авч чадсан. Тэгснээрээ яасан 80 тэрбум киловатт цаг эрчим хүчийг хэмнэж хэдийг ятсан гэв нэ? Тэр хүлэмжийн үг ингэж боруулсан байна тий. Тэгэхээр энэ ингээд үндсэндээ яах нь вэ? Одоо ингээд технологи ямар ч үйлдвэрлэл одоо бид нар хоош нь юу ч хийж болно тийм ээ. Ямар ч гэсэн эхний ээлжинд бол ээж болно тий. А тэгээд дараа нь одоо ямар нэгэн нөхрийнхөө бизнесийн ч өөрийнхөө бизнесийн үйл ажиллагааг явуулахтаа ийшээ чиглүүл зах зээлээ эзэлж ийм тэрбумаар одоо ингээд хэмнэх одоо боломж байна. За энэ ажлын байрны хувьд бол IBM гээд онлайнаар харьцаад за тэгээд энд хинч энэ нэг суудалд байхад яах нь вэ? Энийг ганцхан дарга эзэлдэг байсан бол ингээд заалаараа нэг суугаад хэн л бол хэн очиод ашиглаж болох тий. Өнөрсөл тийм офс байгаа. Тэгээд энэний хувьд бол яасан гэхээр 320 мянган ажилтнтай. За тэгээд энийг уншаад өгөх юм байна уу? Хэн шо? За шо. За шо. Юу ч юм уншаа. За тэг нэг чанга уншаач. Хэдүүлээ зугатай ээ тий нэг 25% зайнаас ажилласнаар зөвхөн офисын зардлаас 700 сая ам.доллар хэмсэн. Ваа, ааха. Тэгэхээр хөдөлмөрийн бүтэмж 20%. Заавал тэр нөгөө нэг метро зөвтрогоор явж явахын хооронд бас ингэж зөвхөн байгуулалтын ингэж хэлсэн биз дээ тий дэлхийн нөхдүүд. За энэ Монгол руу ороод ирсэн байгаа. Монголын бас нэг одоо байгаль орчны менежментийн системийн бас нэг юм хөтөлбөр байдсан мөлий. Тэрэн дээрээс л одоо энэ жишээг үзүүлсэн байгаа. Тэгээ бомба секретийн хувьд бол тоног төхөөрөмж ашиглаагүй үедээ л ингээд энэ гэрэл цахилгаан унтраснаар жилдээ 32.8 сая төгрөг хэмнээд эрчим хүчийн зардлыг одоо 10-20% бууруулсан байгаа. За тэгээд за ерөнхийдөө ингээд сая бол хог хаягдлаа яасан хэмнэх талаар ярьсан тий. За Монголын зах зээл дэлхийн нийт ингэж байна. Монголын зах зээл яаж байна гэхээр энэ хог хаягдлын одоо бушилдаг хэмжээг яриадсэн штэ. Уянга тий. Тэгээ бушлах маань 1.4 сая тонн хог ал 16 оны байдлаар бол ингээд бүртгэгдсэн байгаа. 4-3 ширхэг том хогийн цэгдэр нийт ирсэн мэдээлэл бол 1 сая 400 мянган тонн хогийг булшилж байгаа. Энэ нь болохоор сүүлийн 10 жилдээ 6 дахин өссөн гэсэн үг. Тэгэхээр бид нар яасан бэ? Хогоо яаж вэ? Одоо бүх юм амарчласнаас болоод одоо яасан эрчимтэй өсөж гинөө. Тэгэхээр энэ бид нар зөв явж гинөө гэдгийг л нь шүү. Хог хаягдал байгаль орчныхоо хувьд ярих юм бол. За тэгээ энэ 1.4 сая маань яасан яаж хуваагддаг вэ гэхээр за энэ хоёрдогч түүхэдээс одоо байгалийн нүг нэг ухуйлал нь гараад дахвар нөөцийн төв болсон. Ийшээ 0.22 саяны яваад за байгаль орчиндөө тарагдаж хаягдаг 1.1 саяны яваад 1.1 нь яах нь булагтаар л явдаг байх нь шүү дээ. За эндээсээ ингээд бол дахин боловсруулах руу ордог. Ийшээ бол ламтвил буюу булж гинэ. Т
тий. Байгалийн нөөц ингэ байж хаа тэрийг авч ашиглачаад эргүүлээд хаяад штэ. Хаяхан бол ер нь битгий хэрэглээл гэсэн үрэтэй байх хэрэгтэй байгаа. За, Монголын хувьд миний хувьд бол нэг Монголын хог хаягдлыг дахин боловсруулах үндэсний холбооны гишүүн байгаа. Тэгээд яг надтай адилхан юм гишүүн юм үйлдвэрүүд байгаа. Энэ үйлдвэрүүдийн хувьд бол хуванцар, моторын тас, хаягдл шил, дугуй, кордон, цаас, хөнгөн цагаан аккомодатор, тэрл тогтчилт гэсэн юм чиглэлээр ажилладаг юм байгууллагууд байгаа. Тэгээ одоо энэ хийсэн бүтээгдэхүүнүүдийн зургуудыг товчхонда харуулсан байгаа. За. Энэ юу видеонод явахгүй мэн тий. Хүмүүсийг уйдчих واخ гэ видео хийсэн. За. За, альбан байгууллага айл өрхийн хог хаягдлаас юу яасан л да. Дээлийнх нь цаас гялгарууд альбан байгууллагаас болохоор дандаа цаас гараад байгаа юм ихийнх нь. За, айл өрхөөс бол ер нь дандаа гялгарууд хэргэлдэг тий. Бид нар угсаа тодорхой тэр чин байгаа юм чи. За, ийм нөхдүүд байна тий. Ингээд ээждэг хог. Би энэ дрийг амар харах тартай. За, тэгээд цаасыг авч үзвэл манай төвийн хувьд бол одоо энэ дэвтэр ном А4 сонингийн цааснуудыг одоо ингээд дахин боловсруулалтанд оруулаад явж байгаа кордон цаас, энэ цаас нь цагаан буюу кордон цаасыг. За, тэгээд энэ юу болдгоо гэхээр юм өндөгний юм юу болдог? Сэтг тий, төвийн шууд компани маань хийж байгаа. А, тэгээд энэ дахин боловсруулсан цаас маань орж байгаа. Энэ нүгний юу нэр утс тий. За, тэгээ сайн цаас компани маань ийм танилцуулга болон юунд зориулаад ийм компаниудын захиалгаар ийм дахин боловсруулах цаас хийж байгаа. За, тэгээ асуух юм байвал юун дээр асууч. Энэ юу нь явахгүй шинжтэй тий. Явахгүй мэн тий. Видео. За, төмөн шууд компани хувьд бол энэ байгууллагаас гарч байгаа цаасыг дахин боловсруулж чадчихагаа сайн цаасын хувьд бол кордон цаасыг дахин боловсруулад ийм оромгийн цаас хийж байгаа. За, цаасны хувьд бол одоо энд юу яасан байл да, нөгөө доктортой хөгжлийн дэмжих нэг ийм хөтөлбөр байдаг. Тэн дээрээс би энэ слайдыг хийсэн байгаа. Эндээс хамгийн гол нь байгалийг дахин ашиглах тал дээр химнэх тал дээр нэг л юм уншиж. Тэр хоо энгийн цаасны уур амьсгалын өөрчлөлийг үзүүлэх нөлөөг нь. За, одоо ингээд цаасыг байгаль дээр хайчлаа тий. Тэгэхээр чи цаас чинь зүгээр ингэж байгаа юу яадгүй юм байна л да. Байгальд уусчдг юм байна. 10-20 жил болохтой. Заавал нөгөө нэг озоны нөгөө CO2 гаад тэрнээс 23 дахин хорт, 23 дахин метаны хорт хий байгальдаа ингээд агаар цацчихэж юу шингэдэг юм байна. За, 1 тон цаасыг л гаргаж авахд 17 модыг огтлт юм байна. Тэ? За, ерөнхийдөө иймэрхүү нэг мэдээлэлээ. За, цаасны үйлдвэрийн хувьд эндээс нэг нь уншчихье. 1 кг цаас боловсруулахад 320 литр ус. 1 ширхэг А4-ийн бичгийн цаасыг хийхэд 10 литр ус зарцуулдаг байна гэж байна. Тэгээ нөгөө манай юу бомбертэн царилдаг гэсэн байхгүй юу? Та нар идэж явахтаа хүртэл нэг бодоод идэж явж байгаа гэдэг. 1 кг махыг бий болгоход 1 литр ус орсон бол гэдэг. Тэ? За, үхэр тугал болоод баслаад ингэж өдөр болго ус нүүсэднэ гэдэг. За, нэг будаа идлээ гэж бодъё тэ. Будаа чинь нэг хавар тариад яаж вэ? Намар авахд чинь 1 литр ус зарцуулж байна тэ. Тэрийг хөтөл бодож боловсруулах хэрэгтэй юм шиг байна. Уянгагийн дөрөв нь юун дээр зөндөө гарч ирсэн шүү дээ тий. Эхлээл ашиглахтаа нөгөө хэрэглэхтэй л тэр юуг бодод төлөвлөжэд идэж уугаарай гэдэг гэсэн. Тэрэн дээр яг энэ бол нотлогдож байгаа юм л да. За, гялгарууд. За, гялгарууд энэ айл өрх бүх газраас гардаг тий гялгарууд. Энэ гялгаруудыг одоо Монгол боловсруулж байгаа. Тий. Би ингээд аюу баяртай байгаа байхгүй энэ нөгөө цаас гялгаруудыг ингээд боловсруулж байгаа үйлдвэрүүд байгаа даа болохоор. Тэр гялгар ут гэж юу юм бэ гэхээр ерөөсөө хими нэгдэл байгаа хгүй юу? Органик биш. За, тэгээ гялгар утыг уут нь нийт хаяглын 30% эзэлдэг. Дэлгээ тавьбал 1.7 сая метр квадрат болд юм байна л да. Ер нь энэ жилийн хаяглаас отоход. Тэгээ гялгар утны буруу хэрэглээ нь бол мэдээж хорт хавдрыг үүсгдэг. Нүү хүнсэнд ингээ хүнсээ хийдэг штэ. Тэгэхээр нүү гялгар утнаас чи эргээд нэг тийм нэг хорт хавдар боловсруулдаг, тэр сахамцруудыг үүсгдэг тийм юм суурил бий болчихдг юм. Тэгээ насралтын 40% нь бол хорт хавдартай холбоотой гэж энэ нэг төв лаборатори судлаад гаргасан юм билэ. Тэгээ байгаль шингэх хугацаа нь бол 100-аас 500 жил. А эдийн засгийн хувьд бол 2.
ингэж байгаа хэрэг сүүлийн 2.9-өөс 9 жилийн хугацаанд 16 тэрбум 635 сая 999 мянган төгрөгөөр нийлгүүт импортлсан байна гэж шүү дээ. Бидний одоо төрөний уутыг л одоо 16 тэрбум төгрөгөөр импортоор орж ирсэн байна л да. Тэгэхээр тэрний ерөөсөө шүү дээ 8% нь дахиж боловсруулад 92% нь яасан байгальтаа тарааж хаяад булаад хайчдаг байна шүү дээ. За энэ 7 алдагдал энийг болохоор би яагаад оруулж ирсэн гэхээр хүн болгон өрх гэр аж ахуй нэгжтэй тий. Тэгэхээр энэ ерөөсөө хог хаягдлаа баг байхын тулд анханасаа бодож төлөвлөх зүйл бол хит үйлдвэрлэл, хүлээлт, тээвэрлэлт, процессинг, бараа материалын илүүдлийн алдагдал, хөдөлгөөний алдагдал, гологдлын алдагдал гэж байна тий. За эдгээр энэ нь бол маш их чухал юм байгаад байгаа. Ямар ч юмд бол эхлээд яах нь вэ? Эдгээрийн хэрээр худалдаа авалт хийгэрээ гэдээ уянгасаа ярьжсэн тий. Яг тэмтэй адилхан. Үйлдвэрлэл одоо өрх гэрдэж ч гэсэн энэ 7 хоног өнөөдөртөө идэж амжихгүй л бол тийм их юм аваад яах юм бэ? Хичнээн хямдхан байсан ч гэсэн эргээ та нар хаях юмныхаа төлөө мөнгөө зарцуулж яах юм? Мөнгийг яаж олдгийг тий? Цагаа зарцуулж болж байгаа. За ингээд саяны энэ японочд судалчил дээ. Саяны 7 алдагдлыг гаргаад ингэснээр яаж ийна гэхээр үйлдвэр болон үйл ажиллагаа өрх гэрийн хог хаягдлаас 30% хэмнэх боломжтой. За 100 саяын одоо түүхэн эдийн нөөцийг одоо 30 саяын одоо хэмнэх боломжтой гэхээр нэлээд л үр дүнтэй юм байна шүү дээ, тий. За үлгэр шишээ ч эзэгтэй гэдэг энэ одоо нөгөө хайсан юм аа, эргүүлээд одоо ингээл галт тагаа бүх юмдаа ингээд зарцуулахын нэг видео байсан. За яг хөө тэгээд харин 3 видео байгаа юм би хүмүүсийг бас залхаахгүй үднэс хөвчлөө ойлгох үднэс үзүүлчих гээд байгаа байхгүй юу. За яг хөө тэгтээ болно шүү дээ. Би ярьчи. За яг энэ нууц гинэ. Төрөний яг хэлдгээр тэр reduce гинэ. Тэр нь болохоор баг багсгах, хэрэглээгээ багсгах. Ярьсан юм чинь дахиад яах нь тий. За дараачих нь болохоор reuse гэж байна тий. Тэр юу гэсэн үг лээ? Дахиад ашиглаач. Ингээд энэ нэг савыг энийг цаасыг энтлийн ашиглсан бол дахиад энтлийг ашиглачаач л гэж байгаа байхгүй юу? Тий. Тэгээд яасан дахин үйлдвэрлэх гэж байгаа тий. За тэгээд ингээ ашиглачаа дахиад нэг үйлдвэрлэчээч. Тэгээ хайбрид тал руугаа явъя л гээд. Хамгийн тийм zero waste соёл уламжлал бол нүүдлийн соёл юм байна гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тий. Дээр үе өвөг дээдс маань бүгдээрээ ясыг хүртэл шатаага яачдаг лээ тий. Бүх ингээд мал аж ахуй тэр юу бол ерөөсөө нүүдлийн соёл иргэншил бол zero waste иргэншил юм байна гэж ойлгоод байгаа шүү. Яг аа гэхдээ яах вэ? Ерөнхийн ингээд нэг харуулах гэсэн. Хүн чинь нэг нүдэндээ тогтоогоо харчаар ингэдгийм байныг ойлгочтой байхгүй юу? За манай нөгөө төвшин сайхан төвийн алсын хараа эрхэм зарлаг үнэт зүйлсүүд маань ерөнхийдөө маркетинг менежер болохоор зүгээр нэг төв ажилуулах гэхээр заавал энийг хиймээр санагдаад хийцэн шүү тий. За тэгээд ерөнхийдөө өнөссөн. За гол эрхэм зорилго бол ерөөсөө эхлэгийн ээж хайрлая. Сэтгэлгээг түгээн дэлгэрүүлээ л гэд. Би хаач ямарч байгууллага дээр очисон сэтгэлгээнд дэр нь л ярьдаг тэр хүмүүсийг. Сэтгэлгээ сэтгэл гаргаад өгөөрэй. Тэ? За дарганд байл даргын дуудаж гаргаж ирж байгаа тогийн савны аудит хийлэгдэг. Зүгээр тийм сууж болохгүй те. Ажлын сэтгэгээ цуг хий. Тэгэхээр дарганд ойлгоод ирэхээр яах нь вэ? Сэтгэлгээ суугаад ирэхээр бусдынхаа зүгээр удирдах чадна гэсэн. Төрөөний нөгөө зуршил хандлага гэдэгтэй ер нь бол ингээд нэг үйл ярьж байна л да. За алсын ара өдөр бүр аюулгүй те. Бас үнэт зүйлсийн хувьд бол ёс зүйтэй байх нь хамгийн гол шударга байх нь зүйл. За манай төвшин сайхан төвийн хувьд бол одоо яг иймэрхүү чиглэлээр явж байгаа үйл ажиллагаа бол сурчлан мэдээлэх ерөөсөө хог хаягдлыг яаж ашиглаж байгаа юм бэ те? Яаж ашиглах юм бэ гэдгийг мэдээлж сургаж өгөхөд тэгээд нийлүүлэлт очиж аваад англи хэлгээд хураагаад цаашаа үйлдвэрүүдтэй нийлүүлнэ. За ер нь бол иймэрхүү байгууллагууд бол манайх та одоогийн байдлаар онгорсноос хойш ажиллаж байгаа. За ер нь шилний хувьд бол апу хараагийн шилнүүдийг дахин боловсруулж байгаа. Төмөр бол мэдээж 10 төрлийн төмрийн үйлдвэрүүд байгаа. Тархнаас хавуулаад хэдтийн компаниуд. За хумцрын хувьд бол 4 том компани байсан. Одоо технологийн шинжилгээгээ бүгдээр хаагдсан байж байгаа. Одоо эргээд амжилж байгаа. Тийм технологийн шинжилгээгээд. За металлын хувьд бол дандаа экспортод гардаг байгаа.
Тийм. Ерөнхий бол журмууд юм байгаа. Дахин боловсруулж байгаа хувьсрын хувьд бол ахуй хэрэглээний хувьсар дээр даатлын яраалан хасах тэмдэгтээ үлэгдэж хийгээгүй бол хилийн төв дээрээ 400 төгрөгөөр худалдаж авч байгаа. Тэгээд яа ногоон ууд гэхээр нөө хаа дүрэгч эко дүрэг болсон шүү дээ. Тэ эко дүрэгтээ манай төв хамтарч байгаа. Заавал ийм нэг өнгөний ялгалт хийхгүй бол нөхдөд тавилаад исэн учраас ийм шинэ журам тогтоож байгаа. За энэ нөхдөд те арх. Энийг нэг зайлж ялахгүйгээр шууд ингээл механик бохирдлтаа холчихоог бол манайх авж байгаа 20-254-ний хооронд бол авж байгаа. Хамгийн үнэтэйг дэр шал чингэсэн 254-гээр авдаг. Тэгээ хамгийн хямдхан нэмний шил 10 энэ тайгер 10-аар авж байгаа. 10 төгрөгөөр тэгээд шаргал ууданд төвлөрүүлж байгаа. За ласны хувьд бол мэдээч бүх хаягдлыг бол ингээд зай багтаамжинд багсгачихвал тээвэрлэлт болон бусад юмд их нөөцтэй байгаа. Та нарын хувьд бол альбан байгууллагыг ажилтдаг хүмүүсийн хувьд бол цаасны хаягдал баян асуудаг тий. Энийг бол мэдчихэж байгаа тий. Тэгээ ингээд цэнгэр уудандаа хийгээд өгөөч л гэдэг. За тахир нөөц. Одоо тахир нөөц гэж ярих юм гэсэн шүү. Хоёрдогч түүхэд. Манайх бол ерөнхийн ингээд зургаар танилцуулахад иймэрхүү зэс, гуйл, хайш, хунцар, шил, цаас, аккумулятор, ширм, төмөр, хаягдал, машин, мотор, хороп. Би энийг яг өөрийн рекламад гэж хийгээгүй. Ерөнхийн бол байгалийн нөөцийг одоо хэмнэхийн тулд эдрийг бол та нар дахиж худалдаж борлуулж болно. Нөгөө хогныхоо 30%-аас алт гаргана гэдээсэн шүү дээ. Тэрийг яваад хэрэгжүүлэхэд болно. За манай хаягийн хувьд бол энэ сансрын колонк энд байдаг, дайр их рүүгээ өгсдөг улсар. Эндээс нэг километр хүрэхгүй газар явбал 500 м зайд байхад би бол та нарын энэ түүх хэдэг бол мөнгө болгоод өгчнө. За тэгээд дэлхийн ээжийн хогноос хамгаалж, хогоо ангилж ялгаж хөвсцгээе. Тэгээд энэ оны хувьд бол нөгөө нэг юу их усүр дээр ангилж ялгая тий. Жохон сэтгэл гаргачихтал цөмөрөө яах нь эхлэлгээгээ хайрлахад нэг ч ихсэн үлдэл хийж ийна л гэсэн үг шүү.